Өдөр тутмын амьдралаас эхлээд улс орны хөгжил дэвшилт хамаатай шийдвэр гарах үйл явц. Иргэн таны оролцоог бий болгох. Ардын зөвлөлт тайм үргэлжилж байна. Тулгамдж байгаа асуудал бүрт таны дуу хоолойг эрхэм бий. Эрх ашигт биш. Иргэдийн санаа бодол тулгуурлах. Ардын үг аяа. Энэ удаад Монгол Улсын ерөнхийлөгч цагаан эрдэмтэд орж, өргөн эрхийнхээ хугацаанд баялаг бүтээгчд болон ногоон хүмүүсийн дэмжих чиглэлээр хийж гүйцэтгэсэн ажлыг иргэн таны оролцоо дагавар дүгнэх гэж байна. Зөвшөлдөх бас зөвлөлдөе. Монгол Улсын төрийн тэргүүн өнгөрсөн 8 жилийн хугацаанд ногоон хөвгчлийг хэрхэн дэмжсэн бэ? Судалгааны МЭК агентлагийн санамсаргүй аргаар сонгосон ард иргэдийн төлөөлөл ийнхүү ерөнхийлөгч цахиагийн элбэг доржийн ажлын тайлан сонсч нүүр тулан уулцахаар ирж байгаа нь. Гэдэг энэ зүйлийн гол зарчим юу юм бэ гэх юм бол эхлээд олон түмэндээ мэдээлэл хүргэдэг байгаа. Мэдээлэл авсан, мэдээлэлчсэн иргэд өөрсдөө альваа асуудал хандахдаа улс ууртай. За үнэн зөв дүгнэлтийг өгдөг юм байна. Ямарваа нэгэн мэдээлэлгүй хин нэгний одоо амнаас ам дамжсан ийм мэдээлэлийг сонссон өөрөөр хэлэх юм бол тухайн эзнээс өөрийнх нь амнаас үг сонсоог хүмүүс альваа зүйлийг дүгнэхдээ арай хөндлөн дүгнэлт хийдэг юм байлээ. Тэгэхээр бид яагаад ингэж мэдээлэл өгөөд байна вэ гэхэлэр ямар ч гэсэн ийм ажил хийсэн байдаг юм байшгүй гэдэг үнэн зөв мэдээллийг олон түмэндээ хүргэхийг зорьсон. За бид ардын үг хилцүүлгийг 20 дугаар сард эхэлсэн ерөнхийлөгчийн хамгийн газарт Монголын медиа корпорациос за Захирал Бадам Ташийн хамтар би өөрөө очиод урилга өгсөн. За ерөнхийлөгчийн ажлыг дүгнүүлмээр байна ард түмнэрээ. Та бүхэн дэмжиж ажиллаач э гэдэг хүсэл тавьсан. Монголын медиа корпорац яагаад ардын үг гэдэг энэ зөвлөлт хайныг зохион байгуулсан юм бэ гэхээр бид нар бол төлөөллийн арчлалыг сонгож аваад шийдвэр гаргах иргэдийн амьдралд хамаатай тэр бүх шийдвэрүүдийг бол гаргаж байгаа. Гэхдээ заримдаа нэг талаас иргэд энэ шийдвэр гаргах үйл явцад бас хангалттай оролцож чадахгүй. Тийм учраас бас бидний амьдралд хамаатай тэдгээр шийдвэрүүд иргэдийн санаа бодолд бас тулгуурлалгүйгээр гарч явах магадлалтай. Нөгөө талаас бас бид энэ гарч байгаа шийдвэрүүд энэ үйл явцын талаар хангалттай мэдээлэлгүй байгаа учраас өөрсдөө хамгийн чухал тэр шийдвэрүүдэд өөрсдийнхөө санаа бодлыг тусгаж чадахгүй байх магадлалтай байгаа учраас энэхүү зөвлөлдөх ардчлал гэдэг хэлбэрийг бид бас сонгож авсан байгаамаа. Харж байхад энэ ямарваа нэгэн улс төрчийн үйл ажиллагаагаа иргэдтэй тэдийлэн тайлгандгүй юу хийснийхэн талаар жирийн иргэн тэдийлэн одоо цогц болон цэгцтэй мэдээлэлгүй байдаг. Тэгэхээр нөгөө улс төрчийнхөө үйл ажиллагааны үнэлгээг бол тавихтаа бол зөвхөн дам яриагаар юм уу эсвэл одоо нэг тим гисэн гинлээ гэсэн байдлаар л үнэлээ явдаг. Одоо энэ дутагдлыг өөрчлөх нэг аргачлал нь бол энэ зөвлөлдөх харчлалын одоо энэ бидний хийгээд байгаа энэ ажил байгаа. Та бүхэн мэдээлэл өгж байгаад мэдээлэл өгснөөхөө дараагаар өнөөдөр үдээс хойш энэ ажлын хамгийн сүүлийн хэсэг нь бол та бүхнэр бол ерөнхийлөгчийн энэ чиглэлээр хийсэн ажиллагааг бол үнэлүүлнэ. Та бүхэнд бол тэгж үнэлж үнэлэх гэсэн юм бол байхгүй. Нэгээс 10 гэсэн оноогоор үнэлэх юм байгаа. Та бүхэнд одоо таны бодлоор юу гэж дүгнэж чинь тэрийг л тавих юм шүү. Үндэсний айлд үдгийн зөвлөлийн 2-2 удаагийн зөвлөмжийг нийт гаргасан байдаг юм аа. Хамгийн сүүлдээ 2017 оны 1 сард үндэсний айлд үдгийн зөвлөлийг хуралдуулад ямар шийдвэр төрсөхөөр агаарын бохирдол гэдэг чинь өөрөө зөвхөн дан агаарын бохирдол юм биш юм аа. Хөрс ус нийлж байгаа юм байна. Орчны бохирдол чинь өөрөө гамшигын хэмжээнд хүрсэн байна гэдгийг төр засаг анх удаа зарлж байгаа. Өмнө нь ясагээр тодорхой одоо үйл болохоор бид нар орчин ямар гэдгийг мэдэн штэ тийм ээ. Тэгэхээр иргэдийн дээр бухимдал байдаг, хэвлэл мэдээллийнхний дээр шаардлага байдаг. А төрийн зүгээс ямар ч дүлий дүм өргөө суугаад байгаа хэрэг. Тэгэхээр одоо бол энэ бол гамшигын төвшөнд хүрсэн гэсэн үг. Гамшигын төвшөнд хүрсний төр зарлана гэдэг чинь яаралтайгаар тодорхой хүч хэрэглээд арга хэмжээ, арга хэрэгсэл хэрэглээд одоо захиргааны аргаар энэ асуудлыг шийдэх нөхцөл нь бүрдчихэ. Тийм учраас орчны бохирдлыг бууруулах чиглэлээр одоо үндэсний хорог сая одоо ерхийлэгч санаачлаад ерхий сайдын
тэргэд одоо байгуулагдсан. Тэгэхээр тодорхой хэсгүүдэд гамшигт агарын бохирдлыг байгаж үдчиг бол тэнд яах вэ? Тэнд иймд ажиллана. Тэнд цагдаа байна, тэнд онцгой байна, тэнд зохицуулт хийгдэн тодорхой бүр хүндэрсэн нөхцөлд нүүлгэн шилжүүлдэг хийх эрх зүйн боломж нь бүрдэж. Өмнө нь бол агарын бохирдл ихтэй байна. Харин тийм их байна. Өстой муухай нэгэл явдаг юм бол одоо ажиллах нөхцлүүд нь бүрдэж байгаа маа. Тэгэхээр энэ бол гамшигын хэмжээнд хүрсэн гэдгийг бол одоо хүлэн зөвшөөрч төрийн бодлогод оруулсан гэдгийг анхаарасаа гэж бодчих. Ер нь бол Монгол улс бол сэргээх төрчмөний гайхамшигтай нөхцөлд орно шүү дээ. Тэгээ сэргээх төрчим хүчийг хэрхэн ашиглах вэ? Сэргээх төрчим хүчийг яаж бий болгох вэ гэхэд бол бид нар энэ том төслүүд төр гадны төслүүд ялангуяа хөршүүдтэй хамтарч ажиллахаас өөр арга байхгүй. Тийм учраас энэ Азийн супер сүлжээ гэдэг төслийг бол ерхийлэгч бол хамгийн их дэмжсэн. За Орос хятад хоёртой бол энэ асуудлуудаар бол ойлголцын бүх түвшинд хүрсэн, гарын үсэг зурагдсан, одоо бол ховын эмчлэгийнхэн төр нийлээд энийг судалгааны ажилтан дуусаад эхлэх ажлууд бол хийгдэж байгаа. За уур амьсгалын өөрчлөлтгээд бас л нэг зовлон байдгийн. Дэлхийд уур амьсгалын өөрчлөлтөөр хамгийн хурдтай явж байгаа 20 улсын нэг нь Монгол улс. Зарим судалгаагаар 50 жилийн дараа Монголд хүн амьдрах нөхцөл их хүн бараг боломжгүй болно гэсэн гадны эрдэмтдийн судалгаач бий. Тэгэхээр Монгол улсын төрийн тэргүүний хувьд 20 жилийн дараа 30 жилийн 50 жилийн дараах санаа зохиосон өөр аргагүй байдал бий болж байгаа юм аа. Тийм учраас энэ уур амьсгалын өөрчлөлтөд Монгол улс хувь нэмрээ яаж оруулах юм, олон улсын дэмжлэгийг яаж авах юм гэдэг дээр бол ерхийлэгч бол маш их идэвхтэй ажилласан байдаг юм аа. Тэгээд дэлгэрэнгүй нарт нэг чухал би тайлбарлаа явчих. Засгийн газраас ногоон хөгжлийн бодлогын баримтчгийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлгөөг бол 16-аас 30 он хэрэгжүүлэхээр баталсан байдаг. Инээс өмнө бол яг энэ ногоон хөгжлийн чиглэлээрсэн тодорхой бис монголчууд дуур амьсгалын өөрчлөлтнөр ийм бодлого барина гэсэн тодорхой харуулсан зүйл бас байдгүйсэн бол одоо бид нар бас бодлого баримт нь батлагдж байгаа учраас олон улстай хамтарч ажиллахад боломж нь үүсэж байгаа маа гэж. За энэ их дэлхийн мандат гэчгээд. Тэгэхээр Нүүбийн хүрээлэн буй орчны хөтөлбөрөөс Монгол улсын ерөнхийлөгч Жилбэг Дөржид дэлхийн дулаарлаас үүдэлтэй олон сөрөг нөлөөллийг бууруулах чиглэлээр гаргаж буй бодит санаалтууд болох мод тарих үндэсний хөдөлгөөний өрнүүлэх залуу үед хүрээлэн буй орчны талаар боловсрол олгож байгаль орчинд ээлтэй уул уурхаан бодлого хэрэгжүүлэн ус агаарыг бохирдлоос хамгаалах чиглэлээр хийсэн ажлууд бодлого тодорхойлогчдын дундаас ялгарч манлайлд үзүүлж байна гэдэг нь үлдээд их дэлхийн манлайлах шагналыг ингэж гардуулж өгсөн байдаг юм аа. Тэгэхээр ерөнхийлөгчийн гадаад дуудлагын маш нэг чухал хэсэг нь бол энэ Монголын уур амьсгалын өөрчлөлт эсвэл Монголын уур амьсгал Монголын ер нь дэлхийн уур амьсгалд монголчууд ямар одоо манлайлд үзүүлэх юм бид нар яаж оролцох юм өөрөөрөө байгаа уур амьсгалын өөрчлөлтөд дэлхийн нийтдтэйгээр ямар бодлого баримтлах юм бэ гэдэг байнга ярьж өгдөг учраас манлайлдаг учраас бас энэ шагналыг өссөн байгаа маа. За хөрс бэлчээр хамгаалах асуудал бол ер нь хөрс бэлчээр асуудал бол амьдралын асуудал. Хөрс байхгүй бол амьдрал ерөөсөө байхгүй. Тэгэхээр хөрсийг яаж хамгаалах юм? Хөрсийг хамгаална гэдэг бол ерөөсөө Монгол хүнийг Монгол нутгт дээр амьдрах хэсгийг шийднэ л гэсэн үг. Харамсалтай нь монголчууд хөрсөө яг яаж хамгаалах юм бэ гэдэг нэгдсэн бодлого манад байхгүй. Манад энэ асуудал байхгүй учраас бол гэр оролтын хөрсний бохирдлоос эхлээл одоо маш хүнд Улаанбаатар хотын хөрсний бохирдол хэд зарим судалгаагаар 88 дахин их бохирдолтой байна гэж байгаа шин. Дэлхийн дундчаас. А хөдөө бол бэлчээрийн даацын асуудал байдаг тийм ээ. Мал үржээд байдаг, өсөөд байдаг. А бэлчээрийн даацын асуудал байхгүй. Одоо машны дунд явж байгаа гол маргаан бол бэлчээрийн хэрүүл бэлчээр болоодсан л асуудлууд байгаа шин. Тэгэхээр энэ асуудлыг буцаж шийдэх ёстой байна гэд энэ асуудлууд ихний хүрээнд шийдсэн асуудал бол мод тарих үндэсний өдөртөө болох санаачлагыг бол гаргасан юм а. Жил бүрийн 5-10 дугаар саруудад энэ ажил хийгддэг. Одоо 5 сарынхын бид нар одоо 2 цагийн дараа бас энд хийх гээд бид нар бүгдээрээ хийх гээд байж юм л та. Тэгээ нийтдээ бол энэ зарлаг гарснаас хойш нэг 10 сая 100 мянга орчим мод тарьгдсан байдаг. Энэ зарлаг гарахаас өмнө мэдээж мод тарьж исэн. Гэхдээ мод тарьхаас бол хэний асуудал үүсэн гэхээр мод тэрдэг мэржлийн компаниудынх эсвэл та нар бүгдээрээ санаж байгаа шүү дээ. Социализм үед бүгдээрээ нэг субботнокор гарч ирээд хаврын баахан шороо малзуулал мод тарьдаг. Үлдсэн модоо хэн арчлах юм, яах юм, жирийн иргэн тэрэн дээр яаж оролцох юм гэдэг асуулт тодорхой биш байсан. Мод тарих үндэсний өдөртөө босноро Монгол хүмүүр мод тарих соёл бий болж байгаа. Дээрэс нь хуулиндаа явхаар 18 наснд хүрсэн нэг иргэн зайлшгүй нэг мод тарих үүрэгтэй болчихж байгаа. Тэгэхээр одоо ингээд энэ мод тарих өдрүүдэд бүх хүн монголчууд бүгдээрээ мод тарихад ямар нэгэн байдлаар оролцдог. Ядаж л одоо хуруу хошууга нэмэрлдэг болж шít. Наад мод ч нь урахгүй байна. Наад модоос энэ төрөд өгөөчэй дарга нараа гэж хурд загнадаг болж шít. Тэгэхээр чинь нэг өдөр тэр чигээрээ энэ сэдвэр яриа тэр чигээрээ амсгалж ийнэ гэж чинь шин соёл бий болчихж байгаа юм аа.
ногоон хөгжлийн чиглэлээр ерөнхийлөгч 8 жилийн хугацаанд ямар ажлуудыг санаачилж, ямар ажлуудыг дэмжиж ирсэн бэ гэдэг тайлан ардын экспертүүд сонссноор тайлан мэдээллийг лавшруулан асууж, лавлаж хилцүүлэг өрнөөсэй. Учир нь иргэд дутуу хөтөө мэдээлэлтэй. Буруу зөрүү ойлголттой явж байснаа хэлж байлаа. Мод тарилтын асуулт. А иргэн болгон болоод ерөөсөө ойр оршны оршин суугчид иргэд болоод нөхөний ухаад мал яа өрх гэрээрээ. Энд дэр дэмжлэг байдгүй. Яагаад? Услага байдгүй. Хоочо хогийн цаг байсаа одоо бол энэ ардлын талбай сайхан болж байгаа шүү дээ. Энийг бас нэг дамжуулаад бас ард олон нийтээр явуучих Улаанбаатарын төвцөг шүү дээ. Иргэдийн оролцоог хөгжүүлэх чиглэлээр хуримтлын бүлгийг байгуулж 2005 оноос хойш ажиллаж эхэлсэн. Ингээд 2010 онд ерөнхийлөгчийн зарлаг гаргаж бидний үйл ажиллагааг дэмжсэн билээ. За энд бол бид нар талархаж явдаг. За энд бид нар ямар нэгэн одоо улс төрчдийн хараанд өртүүлэх зорилгоор энийг ерөөсө хийгээгүй. Улсын одоо хөрөнгө оруулалт, гадны тус техник одоо тусалцааны олон хөрөнгө оруулалтууд дандаа иргэдийн оролцоогүй учраас тэр яг жинхэнэ хөрсөндөө шингэж өгдөггүй учраас иргэд тэр бодит хэрэгцээгээ мэдэрсэн тэр чиглэл рүү үр дүнгээ өгсөн үйл ажиллагаанд энийг чиглүүлээгээд иргэдийг ер нь яг өөрсдийнхөө хэрэгцээ боломж бүх юмаа тодорхойлж сурдаг тэр арга ажиллагаанд сурахын тулд хуримтлын бүлэг гэдгийг байгуулж эхэлсэн юм аа. Тэгээ сая энд орж ирээд энэ АСМ-ийн үүдэнд одоо манай хуримтлын бүлгүүдийн тодорхой бас хийсэн ажлуудын зарим хэсгээ тавьсан байгаад би бол их талархаж байна. Мод тари гэсэн хөдөлгөөн нэг одоо яг зэрэг одоо өрнөсөнтэй холбогдуулаад хүмүүсийн одоо байглаа гэсэн мод сөөгөө хайрлах, хамгаалах энэ ажил бол элт бидэнд бол харагддаг ногоон байгууламжн дээр. Жишээлбэл зүлэг мод цэцэг тарьсан байхад одоо тэрийг одоо тойроод гардаг одоо сайхан юм хийж ийн гэж бид нар талархлаа илэрхийлдэг. Эхлүүлсэн бүх зарилга, хууль энэ юмнуудыг сонсож мэдлээ. А ингээд цаашд нь төрийн залгамж холбоо гээд дараагийн одоо гарч ирж байгаа төр баригч нар засгийнхан, засаглалынхан энэ одоо гаргасан энэ одоо 8 жилийн туршид гаргасан энэ хууль дүрм зааврыг үргэлжлүүлэн биелүүлэх талаар одоо зөвлөмж гаргадаг юм уу? Одоо бие биендээ одоо хүлээлцэж өгд юм уу нэг тийм залгамж холбоо байгаасаа гэж хүсэж байна. Тэгэхээр одоо ерөнхийлөгчийн үйл ажиллагаа нь одоо хотын одоо ерөнхий төлөвлөлттэй тийм хотын захиргааны үйл ажиллагаатай яаж уялдаж холбогдсон байдгийг энэ талаар одоо энэ хаана хандаж явах хэвээр тийм ээ нэгдүгээр. А хоёрдугээр ерөөсө одоо бид ийм шүү дээ хотынхон төвөр явахаар бол бид мэдчихэйн. Төв гисгэл үнэхээр хоторхоо харагдаж байгаа. Гэтэл бид нар одоо баян зүрх дүүргээс яг доош уруудаад ердөө л жаахан 100 м уруудах тал доош ер нь хаана яваа нь мэдэхгүй зүгээр юм удаан төрийн дотор аваад гэж байгаа. Тэр нэг манай улаан шороо тэнц үйтгэж яах гэдэг шиг яг бол манай хэсгийн одоо тэр нунтаг шороо бол тэгээд ингээд Улаанбаатарын бас шорооны нэг хэсгийг үрдүүлж байгаа. Эний шиг одоо энэ үйл ажиллагааг нь хаан зохицуулах шалтгаан юм. Ялангуяа төв хэсэгтээ одоо барилгажилт явагдаж байгаа хотоо яг хот шиг харагдуулах талар ажиллаж байгаа компанид одоо арай юу гэдэг юм бэ тий урамшуулын ч гэдэг юм уу эрх олох ч гэдэг юм уу иймэрхүү одоо эрх зүйн зохицуулалт нь тэр байдаг юм уу тэрийг л асуух. Алтны хүмүүс хотынхан бас дээрс барилгын тоглолтын яам багш бодлого хөвд байгаа ч энэ хоёр ямар хариулт хэлэхийг би нэгд хөдөр бичиг явуулаад аваад тэгээд хэдүүлээ тараахан бас цуглуулчих бид нар дээр бас нөгөө юуныхаа барилгын компаниудын холбоо байгаа шүү дээ гэр бүлийн дахин барилгач дахин төлөлт тэр компаниудаас би бас төлөөлөл дуудчихъя тэгээд хэдүүлээ яг тойр сууж байгаад хин ямар боломжууд байна гэж ахаал нөгөө иргэдэд оролцоо гэдэг шиг тойр сууж байгаа л нэг хүн үлдээлгүйгээр тус тустай уулзч явуулгүйгээр нэг дор яж байгаа манай иргэний тахим дээр ч үнийг хилцүүлгийг яадаг гэдэгхүү. Тэгэхээр бол бас илүү үр дүнд бас илүү гардаг нь өрийн тахим дээр хилцүүлэг хийчихэж байгаа учраас. Монгол улсын ерөнхийлөгч Захиагийн элбэгд орж ардын үг иргэдийн зөвлөлдөд хилцүүлэгт хүрэлцэн ирсэн. Ардын экспертүүдийн хамт АСМ Вилла хотход мод тарьлаа. Улсын төрийн дэргүүний санаачлан улс орон даяар уламжлал болгосон ногоон ажлын нэг нь мод тарих үндэсний өдөр юм.
мод тарих өдөртөө болохоос өмнө мод тарих гэж бодсон хүмүүс юм. Тэгээ сайн дурын үйл ажиллагаа байсан. Тэгээ зарим нэг ажлыг бас тодорхой юм зэрэгч хэлээ юм уу юм дүрм журмтай болгоод өдөртөө болгочхоор бас их одоо ингэ нэмэгцэгцэндээ ороод явдаг. Түүний нэг жишээ бол мод тарих өдөр байна. Тэгээ жилд 2 өдөр. Тэгээд энэ 2 өдөр бол ер нь албан байгууллага бүхэн иргэд бүхэн баг манайч энэ үйл ажиллагаанд хамрагддаг боллоо. Зөвхөн Улаанбаатар биш одоо төвшөөрөн газар уул хөлийн орон нутгад энэ ажил бол маш хэрчмтэй явагдаж байна. Зөвхөн энэ өдөр биш баг 7 хоног одоо өмнө нь Орногов намайг Говийн аймагуд дээр зүүн аймагуд дээр явж байхад тэнд бүр мод тарих өдрөө эхэлсэн. Тэр нь баг сарын аян тийм байдалтай болоод явж байна. Тэгэхээр иймэрхүү байдлаар өргөжөөд ингээд их явж байгаа. Тэгээ энд би зүгээр өнөөдөр хэлэхэд энд байгаа одоо энэ модыг бид нар 8 настай 8 жил ургуулхад нэг ийм хэмжээнд хүрч байгаа. Яг мод бол 8 настай мод. Түүхтэр хэлбэл нэг 8 эсвэрэд сургуульд одоо орж ийн гадаа гарч ийн гэж ингэж бодох хэрэгтэй. Энд тарьсан мод бол ойролцоогоор нэг 350-аас 400 жилийн настай гэж байна. Тэгэхээр энэ бол одоо бидний хэд дахин илүү урт удаан хугацаанд одоо авч үлдэх гэдэг юм уу бидний насыг бол нуглах ийм одоо зүйл байна. Тэгээ өнөөдрийн энд мод тарьж байгаа бас нэг бэлгэлттэй юм нь бол нэг нодны болсон АСЭМ-ийн чуулга уулзалтанд 51 орон 2 олон улсын байгууллага гэдэг 53 одоо газраас хүмүүс ирж оролцсон. Яг энэ оролцсон газар дээр нэг 53 модыг өнөөдөр тарьж байгаа. Тэгээд энэ бол цаашаагаа ингээд АСЭМ-ийн цэцэрлэг гээд манай Монголд байгаа элчин сайдуд бус хүмүүс ирээд тариад энэ бол ингээд цаашаа өргөлжлөх юм байна. Тэгээд хамгийн гол асуудал бол мэдээж мод арчлах асуудал. Тэгэхээр ер нь яг хүүхэд арчлахтай адилхан арчлах хэрэгтэй байна. Манад энэ дээр нэг жаахан дутагдaltaй байгаад байдгийг. Жишээлбэл энэ модыг хариуцсан хүмүүс байх шээ. Миний нэг боддог юм бол жишээлбэл 1000 мод хариуцж байгаа хүн бол 1000 мал хариулж байгаатай адилхан байхгүй. Яг модондоо одоо тариф тогтоогоод сарын одоо 50,000 төгрөгч гэх юм уу. Тэгээд 1000 мод одоо хариуцах юм бол хэдэн төгрөгний цалинтай гээд ингэх юм бол мод хараад мод ургуулад амьдрал аваад явчих юм хүмүүс их байна л да. Ингээд төрийн тэргүүн ногоон хөгжлийн чиглэлээр хийсэн ажилдаа иргэдийн асуулт саналыг сонсох хилцүүлэг эхлүүлсэн. Иргэдийн төлөөлөл ерөнхийлөгчөөс ажиллаж ирсэн төсвийг нь хүртэл асууж байна. Ерөнхийлөгч хариулахдаа хамгийн их бүсээ чангалсан алба бол ерөнхийлөгчийн алба байсан гэдгээ ч хэллээ. 2013 онд 11 тэрбум 400 сая төгрөгийн төсөвтэй байсан бол одоо хасагдсаар 4 тэрбум 500 сая төгрөг болсон байна. 2000 хүнтэй нэг сумын төсвөөсч баг байгааг учирлаж байсан юм. Ардын төлөөлөл иргэд ийм хүү асуулт асууж мөн саналаа хэлж өрлөө. Энэ амралтын өдөрч таарж гээд тэгээд ийм сайхан уур амьсгалтай, ийм бэлгшээлтэй, ийм одоо өргөнд бүгдээрээ уулзж байгаа учраас сайхан ярилцъя гэж ингэж бодож байгаа. Та бүхэн хамгийн гол надаас асуух асуулт байвал асууя. Тэгээд энэ одоо сэдврүүгээ нэлээ хандаж асуувал дээр. Тэгээд бас асуумаар асуулт энэ төр та бүхний дунд байж магадгүй. Одоо ерөнхийлөгчийн сонгууль, улс төр гээл одоо ер нь зах дээр ч гэртээ ч ер нь тэгэл баг хөнжилдөө ороод улс төрл ярьдаг болсон гэвэл одоо манайхан ч тийм үе байгаа шүү дээ. Өглөө босоод ч улс төр, орой гэртээ ч улс төр. Тиймэрхүү л байдалтай байгаа байх гол сэдвэн. Тийм учраас тэр дуртай сэдвэн тэрээсээ ч асууж болно. Ингээд асуух асуулттай хүн байгаа бол тэн дээр одоо тэр чанга эрэгчдэр очоод зогсож байгаароо маш товчхон өөрсдийгөө давтахгүйгээр асуусан дээрэ гэж ингэж бодож байгаа. Тэгээд энэ сэдвэр хийсэн ажлын талаар аяндаа ингээд юм хэвлээд өгчсөн байгаа. Бас манай зөвлөхүүд ярьсан. За манай энэ үйл ажиллагаанд оролцож байгаа улсууд бас энэ хэвлэл мэдээллийн хэрэгсэл ялангуяа Игэл телевизээр бас орж ярьж байгаа нь харагдаж байдаг. Тийм учраас та бүхэн бол тодорхой мэдээлэлтэй байгаа байхаа гэж ингэж бодож байна. Ерөнхийлөгч иргэний танхимаар тос тосон бомбын урыг улсын цэсэн хамгаалтанд авахар хилцүүлэг хийсэн. Энд дээр чулуун бэлэг гоолол айгуун мундаг үүрэгтгээр оролцож 3 цэсэн иргэд бол айгуу одоо 2016 онд бид нар тос төв цэсэн хамгаалтанд авснаар 3 цэсэн иргэд бол айгуу баяртай байгаа. А тэгээд энийг би хэлээд байгаа маань болохоор одоо нөө хааны судал халаатай эзний судал одоо ингээ ээлчтэй байдгийн хувьд таныг бас одоо нэг ерөнхийлөгч гэдгээрээ одоо дараагийнхаа ерөнхийлөгч
үйлдвэрлэгчид энэ залхамж холбоогоо уламжлуулад одоо ийм тунхаг эрвэстэй улс орнуудын тунхаг бичигт ингээ манай улс нэгдснээр одоо ингээ дараагийн ерөнхийлөгчид энийгээ бас уламжлаад захиад одоо улсын нөөц газарт ч юм ингээ хамгаалтанд аваад иргэдээрээ цөмөр хамгаалцгаа ил гэдэг тийм уриалгыг гаргаач гэж хүсэж байна. Манай Алтай нуруу мэдээж эрвэстэй яг миний төрсэн газар Ховдын зэрэг сум бол тэр Алтай нуурын гайхамшигтай хоёр уул оршдог ийм одоо нутагштай Баатар хайрхан Бөмбөт хайрхан гэж тэр хоёр гайхамшигтай уулын дунд би төрсэн. Тэнд одоо ямаа хариулж явсан, хонь хариулж өссөн ийм хүүхэд байгаа. Тэгээд ирвсний тухай бол багасаа их сайн мэднэ. Тэгээд манай Ховд аймгийн гайхамшигтай тийм сандал одоо санаачлага өрнж байгаа та бүхэн сонссон байх. Манай аймгийн хүүхдүүд Манхан сум, Зэрэг сумын хүүхдүүд нийлээд ерөөсөө сумаа эхлээд хавахгүй болгоё гэдэг. Одоо манай тэнд чи хавах их гэрэлдэг. Алтай нуруунд хавахаар одоо таруугаа гиндаг. Тэгээл ирвс тэгээл одоо чон тэгээ бусад одоо ан амтны хойноос их явдаг. Тэгээд хавах гэдэг бол өөрөө их тийм аюултай зэвсэг юм. Хавханд орсон амтэн бол хөлөө одоо заавал тасдаж дуусдаг юм уу, гемтэж дуусдаг. Тэгээд тийм учраас ерөөсө хавахгүй болоё гэд. Тэгээд тэр хүүхдүүдийн санаачлага их хөөрхөн. Аав ээжээсээ мөнгө цуглуулад бас хавхаа өгөөч гэхээр нөгөө малчид хавхаа өгөхгүй байгаа. Тэр чинь бас нэг өмчн амьдралынх нь нэг их хүүсвэр болцсон учраас. Тэгээд хавхных нь оронд одоо нөгөө цагаан эдэгэ хийдэг 40 бетан. За тэгээд өөр бусад сав өгдөө юм байна. За 40 бетанаар бол 2 хавх соли, 8 хувингаар бол 1 хавх тулы гэдэг ингээд ярьдсан юм байна л да. Тэгээд нөгөө та одоо ингээд хавхгүй тавх тавих нь ийм буруу байгаа юм гэдэг ингээд ярихаар за яг хөө тэгээ тэгээ гэж 40 бетанаар нэг 2 хавх тулаад 8 хувингаар 1-ийг тулаад 10 бетанаар бол яг хөө 1 таргуны хавх, 1 зурмны хавх тулаад ингээд явдсан байна. Тэгээ маш их хавх цуглуулсан. Тэгээд бүр тээр хавхаараа дахиад одоо тийм хөшөө хийсэн. Би тэгээд энэ хөдөлгөөнийг Монгол улс даяар өрнүүлэх юмсан. Тэгээд нэг оройч бодож ирсэн. Ер нь энэ хөдөлгөөнийг дэлхийд даяар өрнүүлэх юмсан. Би нэг харж ирсэн Канадад ч адилхан, Африкт ч адилхан энэ хавх бол бүх газар байд юм байна. Тэгэхээр бас тээр бүх газар тээр амтны гемтээх одоо тийм үйл ажиллагаанд энэ хавх оролцож байгаа учраас нэг ийм Монголоос эхэлсэн, хүүхдүүдээс эхэлсэн энэ хөдөлгөөнийг дэмжиж гэсэн бодол надад явж байгаа. Тэгээд дараа нь ч гэсэн одоо иргэний хувьд дэмжиж ажиллая гэсэн ийм бодол байгаа шүү гэдэг энэ дээр зүгээр нэмэ хэлчих. За. Таны гаргасан зарилгаар орон нутгийн удирдлагууд биднийг хүлээн зөвшөөрч бид бас Дархан уул аймагтаа хуримтлын бүлэг гэдэг юмыг байгуулад 10 жилийн нүүр үзэж байна. Энэ хэмжээнд орон нутгийн дарга нар маань тодорхой хэмжээгээр биднийг дэмжиж сум хөгжүүлэх сан орон нутгийн жижиг төслүүдэд хамрагдсанаар бид нар анх 100 төгрөгөөр хуримтл үүсгэжсэн бол өнөөдөр одоо бид нарт хийж чадахгүй юм гэж ер нь баг өгөө болоод байна. Итвэхтэй ажиллаж байгаа 13 бүлэг уу 187 гишүүнтэй одоо яг одоо манайх бол эндээс бид нар одоо эсхийн шахаанаас авуулаад 64 угалттай Монгол гутал хийдэг болтлоо бид нар хамтарч ажиллаа. Яг үнэндээ бол хүний нийгэм бол ингэж л явах хэвчтэй. Хичнээн сайн ерөнхий сайд байгаад Монголд одоо өнөөдөр 800 мянган өрхөөл бай, 800 мянган өрхөөлд орж хонохгүй шүү дээ. Таны хажууд унтахгүй. Хичнээн сайн ерөнхийлэгч байгаад өдөр бүхэн чиний хажууд ирээд тоогоо гэж нугаагаад өгөөд байхгүй. Ямар ч бол тийм юм байхгүй. Өөрөө л амьдралээ зохицуулж явна шүү дээ. Яг бид нар өөрөө л амьдралээ зохицуулж явъя л гэж энэ ардчил гэдэг юм уу энэ чөлөөт нийгмийг сонгосон шүү дээ. Ерөөсөө л бидний сонголтын учир нь дээр. А хүмүүс ягаад энэнийг жаахан буруу ойлгодог вэ гэхээр одоо бид нар нэг юм руу орлоо, хуучин социализм руу орохоор гоё болно гэж явж исэн, нэг байшин руу орох гэж байгаа юм шиг, нэг сайхан юм руу л орох гэж байгаа юм шиг бодсон. Бид нар юу руу ч ороогүй. Зүгээр л бид нар хаалгаа л нээсэн шүү дээ. Тэ? Зүгээр л бид нар хаалгаа л нээж өгсөн. Тэгэл бол хаалга л нээгдсэн, боломж л нэг цөөр юу ч байхгүй. Яг арчил чи өөрөө тийм шүү дээ. Чи арчлын учир утгыг хэлээх гээд хүн тэх юм бол надаас тэгж асуудаг. Яа арчил руу орлоо ийм тогтолцоо чи хүсчээсэн үү гээд. Нэг ам асуудаг. Би хүсчээсэн. Тэ. Үнэхээр хүсчээсэн. Өнөөдрийн нийгэм яг л явдаг замаараа явж байна. Бидэнд алдаатайч хүн би, оноотойч хүн би байгаа бид зовлонгоо л харж байна. Өмнө нь бидний нүдний өмнөр хөшиг татцсан байсан. Өмнө нь тэр намын үг өхөн гоё тэр юу гэдэг вүлээ яруу алдарт инкри хайрт гэж нэрлдэг байлаа шүү бид нар намаа. Тэгж инкрилэн хайрлдаг. Тэгээ хийж байгаа бүхэн зөвөл гэж итгэдэг. Одоо бид нар яга бухимдаад байгаа зүгээр л амьдралдаа байгаа муу мухаагаар л олж харж байгаа шүү. Зүгээр л тэр үнрийг үнэрлж дээ. Зүгээр л муу юмыг л муугаар нь олж харчаад бухимдаад байгаа шүү. Хүн чинь ерөөсөө тэр үүсгтээ төрхтөө тэр муу зан чанарын давмгаа шүү.
Тэ? 27 жил арчлаар явлаа юу бүтээсэн юм Монголд гээд. Улс орн яаж хөгжсөн гэж асууж. Би бол энэ дээр нэг л хариулт өгч чадна. Монгол хүн хөгжсөн шүү. Монгол хүн чөлөөтэй сэтгдэг болсон. Монгол хүн чөлөөтэй явдаг болсон. Монгол хүн чөлөөтэй эрэл хайгуул хийдэг болсон. Монгол хүн хөгжсөн. А Монгол хүний хөгжил бол улсын хөгжил. Улсын хөгжлийн суурин л байхгүй. Тэгэд энэ тайланд хоёр тодруулах асуулт байна ерөнхийдөө. Нэгдүгээрт нь та Даавуст усны асуудлаар хуралд оролцсон ширээд дэлхийн орнуудад ер нь манай Монгол орны усны асуудал тулгамдж байдлыг ойлгуулсны үр дүнд дэлхийн улсууд манайх руу хандаж ирсэн. Энийхээ дагуу та Даавуст Монгол улсын усны аюулгүй бодлогын талаар та бас залам чалаага яаж авч явах уу гэдэг тал дээр битэнд бас хэлнэ үү. Хоёр дахь асуулт нь та хурц ирэнгүүтээ Монголын усны холбоог байгуулах хэрэгтэй юм байна гэж байгуулсан. Энэ холбоо маань одоо хэрхэн ажиллаж байна уу? Одоо энэ цаашид яаж явах вэ гэдэг дээр бас тодруулах юм байна. Тий. За, нэгдсэн үндэсний байгууллагаас та бүхэн мэдж байгаа дэлхийн усны өдрийг тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалт ёсоор үе үеийн ерөнхийлөгчөө зөвлөх Эрхэм Баяр Зориг Бат Чимэг Чулан бэлгүүдтэй бид нар хамтраад бидний хойч үе болсон ерөнхий боловсролын сургуулийн сурагчид бидний залгам чалаа болсон усны салбар суралцж байгаа оюутан залуучуудаа бид нар 13 дахь удаага дэлхийн усны өдрийг тэмдэглэж ирсэн юм а. Тэгээ энэ тэмдэглэж ирсэн энэ тайланга би танд өгөх боломж олддгүй энийгээ танд бас гардуулж өгөө. Танай ерөнхийлөгчийн хамгийн газар зөвлөхүүдтэй бас баярлаа гэж хэлмээр байна. Баярлалаа. За. Тэгээд ус гэдэг бол ерөөсө хүн усан дотор үүсдэг. Хүний биеийн 90% нь ус. Ус гэдэг бол ээж. Би энэ халуун баанд орох дуртай, халуун баанаас гараад хүйтэн усанд орох дуртай, өвөл бол нөгөө нэг мөстөд хүйтэн усанд орох дуртай. Гэхдээ харзанд орж ийн гэдэг энэ туул муулын тэнд мөс цоолоод явдггүй гэртээ одоо тийм хутагны хүйтэн усанд баанда орчдгийг. Тэгээ усанд орохдоо ус ээж минь одоо минь надд байгаа энэ хамаг мөм мухан ямыг авч яваараа гэл ингээл залбираад ордог. Би бол усанд бол ингэж залбирч ордог. Ийм л хүн байгаа. Шүршүрт орохдоо ч залбирч ээдг. Тэгэхээр усанд ингэж л хандах ёстой. Наад захын шүдэ угаахдаа л стаканд ус хийгээл стаканы тал усаар л угаачих юм бол угааж байхдаа л ус чинь гоожж явах юм бол тэгэл тэр маш их л гоожж байгаа юм л да. 7 тэрбум хүн тэгж гоожулж яах гэвэл тэгэл гоожоол байдгийг. Тэгж усанд хандмаар юм байлээ. Тэгээд энэ усны талаар Давусны уулзалт болж байхад Nestlé гэдэг нэг компани байдаг. Та бүхэн мэдэх байх. Хүүхдийн сүүмүүний Nestlé гэдэг нэг өндөгний өндөгтэй шуу өндөгөө дарсан шувууны зурагтай нэг тийм эмблемтэй одоо компани юм ихч манайх их хэрэгэлдэг шүү дээ. Энэ компаниг удирдах дэлхийн дахны энэ маш том компаниг удирдах нэг хүнтэй би яг суудалд таарчдаг. Давус дээр гарч ирээд усны тухай ярих гээд ингэсэн чинь тэр хүн миний хажууд суужээд тэгсэн дэлхийн усны санаачилгын хамгийн том удирдагч нь тэр хүн байдаг. Тэгсэн тэр хүн яагаад тэг санаачилсан бэ гэвэл энэ дэлхийн хүнсний одоо бүтээгдэхүүний тэр хүүхдийн хоол ундны нийлүүлдэг тэр шоколад одоо юу байдгийг тэр юмны маш их том үйлдвэрлэгч асар их ус хэрэгэлдэг. Тэгээ тэр хамт олон нийлээд усны төлөө хөдөлгөөн байгуулсан. Тэгээ усны төлөө маш олон санаачлаг гаргадаг гишүүн орнууд элсүүлдэг. Тэгэл би тэрэн дээр сууж байгаа л тэр хүнтэй гар барайл. Ерөөсөө таны саяын санал ямар сайхан санал вэ? Монгол энд элсч орё гэж хоёлоо ярьсан. Тэгээ би Монголыг ер нь элсүүлээ. Өөртөө ч ярьсан их чухал орон санагдаж байна. Би ер нь очие гэд. Тэр хүн бол Монгол руу ер нь вэрнэ гэдэг чинь бол тэрний тэр одоо төлөвлөгөө календар гэдэг бол нэрээ үнэхээр аимшигтай юм бааш. Тэгээ Монгол руу ирсэн. Бүр хоёр удаа ирсэн. Бүр гурав дахь ирсэн. Монгол тайртай болсон. Усны зөвлөл гэж байгуулсан. Энэ одоо дэлхийн Европ Азийн орнуудын байгаль орчны сайдууд хүртэл Монголд ирж усны асуудлаар чуулж исэн. Энэ чиглэлээр одоо байгаль орчны яам дээр 1.5 сая долларын одоо төсөл хэрэгжиж байгаа. Ингээ усны чиглэлд усаа нэг хүмүүс хардаг, ус хар ус шиг гэж ярьдаг, ус үнэгүй гэж ярьдаг. Энэ бол маш буруу ойлголт байна. Усаа үнэлдэг болох юм бол чи байгалаа үнэлдэг болно. Байгаль орчин гэж бүгд ойлголттой л байдаг. Тэгэхээр усаа үнэлэхгүй байгаа бол чи юу байгаль орчны тухай ярьж байгаа юм? Чи усаа үнэлдэг вэ? Усаа зөв хэрэгэлдэг вэ? Гэртээ тэгээд ашиглаж байгаа усаа саарл ус гэдээ ашиглацсан усаа монголчууд бараг ашиглахгүй байгаа. Одоо тийм сайхан голын цэв цэнхэр усаар машина угаалгаа зогсож гин гэдэг бол үнэхээр байж болохгүй шүү дээ. Тэрнийг яаж ашиглах вэ гэвэл дэлхий дээр бүхэл бүтэн олон санаачилгууд байна. Тэрнээс жаахныг оруулаад эргэтэл Монголын асуудлыг уг нь шийдэж болохоор байгаа.
Дээр нь Монгол далайтаа далаад гарчгүй ус маш их хэрэгтэй. Дэлхийд өнөөдөр дэлхийн хамгийн том дайн, дэлхийн хамгийн том сөргөлтөө юунаас болж гарах гэж байна гэсэн чинь эрчим хүч, ус эрчим хүч хүн соолноос болох юм байна. Уг нь одоо бид нар чинь Дэлхийн анх үсэд ингэж явж байгаа хэдэн мянган жилийн өмнө бол цөөхөн хүнтэй байсан, одоо 7 тэрбум боллоо. Одоо 50 он гэхэд эн чинь дахиад бараг давхарлах гэдэг. Дэлхий дээр энэ даац гэж байдаг, энэ даац нь одоо хэтэрчээд байна. Яг өнөөдөр энэ дэлхий шиг дахиад нэг дэлхий байж хүн төрлөختн нөөцтэй амьдрна гэж судалгаа гарцсан шүү дээ, мэдж байгаа тав. Тэгэхээр ийм хүнд байдалд байгаа бид нар. Манай хамгийн их усгүй газар говь тал нутг руугаа хамаг баялаг нь байдаг. Тэнд ус хэрэгтэй болдог. Мал ингээл янз бүрийн ийм устай холбоотой маш их юм байгаа. Устай холбоотой санаачилган дээр бид нар үргэлжлүүл цаашаа ажиллана. Усны талаар нэгдсэн үндэсний байгууллагын бүр ийм заавал улс орнууд хэрэгжүүлдэг конвенц одоо гаргая, тэр нэг одоо тийм гэрээ байгуулъя гэж би санаачилж явж байгаа. Энийг дэмжиж байгаа. Тэрэндээ төшөглөөд байгууллага байгуулъя гэж ярьдаг. Тэрний төлөө бас явдаг. Иймэрхүү байдлаар бид нар ажиллаж байгаа. Энэ усны санаачлал бол их чухал. Тэгээ би Давост бас нэг очисан байсан. Усны хурлд би заавал ордог тэгсэн. Нэг удаа тав хүн харсан дээр Мэтт Дэймон гээд нөгөө Холливуудын алдарт жүжигчин. Одоо энэ дэлхийн нэртэй одоо мундаг одууд жүжигчин, тэр дуучид, тэр мундаг улс төрчид, Нобелийн шагналтнууд энэ усны асуудалд асар их анхаардаг юм байна. Тэгээ би тэн дээр үг хэлжсэн чинь Мэтт Дэймон өөрөө босч ир надтай гар барьжсэн. Та үнэхээр ямар гайхамшигтай үг хэлвээ сая. Одоо танаа энэ орон, таний энэ санаачлал, таний энэ хэлж байгаа юмыг би дэмжиж чинь хамтарч ажиллая гэх. Тэгээ усны тухай олон улсын шагналтай хүн л, тэгээ Давоснаас олон улсын шагнал авч ирсэн. Тэгээд иймэрхүү байдлаар бид нэр энэ цаашаагийн усны асуудлыг бол орхихгүй. Монголын засгийн газар ч орхиж болохгүй, Монголын төр ч орхиж болохгүй, айл орхиж болохгүй нэг асуудал бол ус байгаа. Монголд өнөөдөр гамшиг болцсон юм бол бид нар Улаанбаатар хотод амьдардаг улсууд үнэхээр энэ орчны бохирдол. Энэ аимшигтай боллоо. Одоо нэг утаа мутаа гэдэг одоо жоохон дулаараад ирсэн мартаад эхэлж байна. Утааг 100 ч мартаж болохгүй юм байна. Одоо ерөнхий хэрэгч байх хугацаа бол богино байна. Энэ хугацаанд амжуулаад хоёрыг нь хийгээч гэсэн санал хэлээд. Нэг нь болохоор нэгэнд байгаль одоо тогтвортой хөгжил ярьж байгаа юм бол бид нар хүрэн эдийн засгаас шилжээд нөгөө зүгийнээ аж ахуй. Нөгөө нэг ойн аж ахуй, нөгөө жимсний аж ахуй. Тэ мэ? Байгалийн дагалт байлгыг ашиглах боломжтой аж ахуйнууд бий болж байна. Одоо улсын хэмжээнд 1600 нөхөрлөлт байгаа гэж байгаа боловч тэд нар яг ашиглах их хэрэг одоо ямарваа нэг иргэцэн статус байхгүй багт. Тэгээ энийг бол одоо хуулийн дээр бид нар хуулийн ажлын хэсэгт ажиллаж байгаа. Өргөн барьцсан гэхдээ цаашаа явж батлагдаж өгөхгүй байгаа. Та энийг нэг бодолч үзээрэй гэсэн. Хоёрдугаарт нь болохоор бид нар бол энэ одоо агаарын бохирдол, хөрсний бохирдол, тийм ээ? Усны бохирдол. Эндээс гарах Улаанбаатарын бөгөөд энэ төв суурин газруудын гарах гарц бол ерөөсөө ногоон байгууламж. Өөр арга байхгүй. Тэгэхээр ногоон байгууламжийг яаж нэмэгдүүлэх юм бэ гэхээр бид нар нэг ингээл ерөнхийлөгчийн нэрэмжит мод тарих өдрөөр бүгдээрээ нэг субмод нь хийгээд одоо 10 сая мод тарьсан гэж. Эндээс нэг 40% нуугсан. За нэг 4 сая мод байгаа гэж бодъё. Тэгэд субмод нэг байдлаар хийгээл. Нэг өвөр Монгол над хэлэхдээ юу гэсэн гэлээ. Танаахан сэтгэлийн хөөрлөөр мод тарьж байна. Манаахан бол сэтгэлээ шингэж тарьдгаа гэж хэлсэн. Тэгэхээр гарц нь юу юм бэ гэхээр нэгэнт одоо ойн тухайн хуулийн дээр байгаа шүү дээ. Иргэн болгон нэг мод, аж ахуй нэгж 5 мод гэдэг байж. Тэгэхээр тэрнийг сандаа төвлөрүүлээд ногоон байгууламж одоо бид нар агаар орчны бүхэрлийн сантаа бол байгаль хамгаалалт тухай хуулиндэр явж байгаа. Манай энэ байгаль орчны одоо ногоон иргэний зөвлөлтөө бол би маш ойрхон ажиллана. Хэдүүлээ хамтраа зөндөө их юм гин. Би одоо энэ байгаль орчны сайн дээр засгийн газрын хөтөлбөрт нэг санаа оруулж өгөөш гэж гуйсан. Яг чиний хэлж байгаа. За яах вэ? Бид нар ингээд санаачлаад иргэд зүтгэе. Бид нар мөнгө цуглуулъя. Би ингээд уриалъя. Би ингээд бас нүрээч марцсан хүн биш. Би ингээд аж ахуй нэгжүүд ингээд эн тэнд би цуглуулсан тэр зураг мураг гэд юмнууд байгаа тэрнийгээш дуудлага худалдаанд оруулаадчулсан ингээд цуглуулъя. Надад эн тэндээс ирсэн бэлэг мэлэг гэ сая үнлүүлж барэ тэгсэн чинь цалингаас оогор гэд ихэнх нь буцааж өгсөн тэр бэлэг мэлгээч би зарыя. Өөрийнхөө барьж байгаа үзгээ хүртэл дуудлага худалдаанд оруулъя. Болноо. Би ингээд би үнэхээр ингээд мөнгө босгож чадна. Энэ үзэгрийг би дуудлага худалдаанд оруулахад үннээс нь 5 дахин өндөр үнээр зарж чадна. Тийм сонирхолтой хүмүүс авна. Тэгэхээр иймэрхүү маягаар бид энэ талд нь мөнгө босгоё. Зөвхөн энэ мөнгийг нэг л зорилго зарцуулъя. Манай данс шилэн бай. Тэгээ тэр байгаль орчны бохирдлын эсрэгл одоо тэрний төлөө тэрнийг арилгахын төлөө хийж байгаа ажил зарцуулъя. Бид нэр 500 сая төгрөг босгож чадах юм бол улс нөгөө талд нь яг нэгтэй харьцах нэг биднийг дэмжиэл 500 сая төгрөг өгчих. Тэгээ тэр 500 сая төгрөгөө шилэн дансанд байрлуулж хагаад нэгийн нэг төгрөгөөр нь та нар хяналт тавиа. Улс тэр цагдаагаа явуул, юугаа явуул, тэр аудитээ явуул. Бид нар тэр дундаас чинь юрөөсөө идэж уухгүй. Бид нар бүр үйл ажиллагааныхаа зардлыг тусдаа өөр мөнгнөөс гаргая.
зөвхөн энэнийг олон нийтийн төлөө зориулъя гэдэг. Ингээд бодоод явж байгаа, тэгээд энэнийг та нар зүгээр хууль болгоод өгчөөч ээ. Ногоон сан гээл бид нар нэг мөнгө хийдэг, нэг хэсэг жоохон явдаг, 3 тэрбум төгрөгтэй байсан, 30 тэрбум төгрөгтэй байсан, одоо дууссан 2 тэрбум төгрөгтэй л боллоо, одоо мөнгө алгаа гэдэг байгаа байхгүй юу. Тэгээд иргэдийн ийм аг уу их хүч вэ шүү дээ. Заавал нэгийг харьцах нэг бүр одоо тэгээ гарын татаад байгаа юм бол за болио боли боли бид нар 100 төгрөгийг цуглуул болвол төр эхлээд 10-ийг нөгөлдөө наад захна. Гэхдээ ингээд дэмжилдэ. Бүр бусад улс оронд байдаг. Би 1996 онд анх удаа ардчсан холбоо эвсэлгээ сонгуульд ялаад орж ирж байхад бүхийн өргөө барьна гэл манайхан чинь нэг баахан пижигнүүлээ цуглуулсаар байгаад 8 жил зүтгээд тэр үед мөнх таврах гэлжсэн нэг дензаврын яс чиг юм энэ нэмд орж ирээсээ дуусгаж чаддгүй юм байна гэд. Тэгээ 8 жил яваад 800 сая төгрөг хэрэгтэй. Бид нэр 60% цуглуулчлаа. Одоо 40% төрөөс өгөөч гээл. Тэгэл яг тэр үед 800 сая төгрөг л улсын хөрөнгө оруулалтын төсөв тийм байлаа. Би тэр үед олонхийн бүлгийн дарга байлаа. Тэн дээр шийдвэр гаргаж гал энэ 800 саяыг ерөөсөө бүхий өргөө барих хэлжүүлээ. Иргэд цуглуулсаар байгаа төрхий ийм юм босгоод ирлээ шүү дээ. Одоо энэ нэгэ битүүлж авъя гээл. Ингээл тийм байшинтай болж илээ. Өргөөтэй болж ирсэн. Яг энийн шиг иргэдийн дэмжлэг хүлээж байгаа хүн мөнгөө өгнө гэдэг бол хамгийн том дэмжлэгийн илэрхийлэл байдаг байхгүй юу? Миний би Америк нэгдсэн улс сурж байхдаа ерөнхийлөгчтэй бас уулзалтанд байсан. Тэгээ ерөнхийлөгчийн хоёр зүйлийг бас жоохон их өндөр өнөлж явдаг. Нэгдүгээрт нь гадаад харилцаа, Монгол Улсын гадаад харилцааг авч гарсан. Хоёрдугаар нь тэр иргэн төвтэй бодлогын иргэний танхимыг санаачилсан нь энэ бол зүг болсон байсан юм аа. Тэгээд миний би Америкт байхдаа Чикаго хотод бас иргэний танхимыг үүсгэн байгуулж хэлийн чандах монголчуудынхаа эрх ашигыг хамгаалж байлаа. Тэгээд Чикагод байгаа монголчууд нийлээд иргэний танхим байгуулж байна шүү дээ. Ийм гоё ууш цаа. Тэгээд 2010 онд хэрэв зарим монголчууд санаж байгаа бол би нөгөө зөвөө өргөлтөрт миний төсөл маар батлагдаад гадаад байгаа монголчуудаа сонгуулийн эрхийг нээж гүйжсэн. Тэрэн дээр одоо ерөнхийлөгчийн бодлого бол үнэхээр одоо туучтай байсныг бол би биеэрээ мэдэрх юм аа. Хоёрдугаард нь Харвард Кеннедиг сургуулийн 75 жилийн үед ерөнхийлөгчийн тэр алдартай илтгэлийг сонсч байсан цөөн хүмүүсийн нэгэнд би юу наа тийм учраас Монгол улсын одоо ерөнхийлөгчийн гадаад бодлого бол Монгол улсын одоо түүхийг бүтээж байт юм шүү гэдгийг бас би бас өөрийнхөө биеэр бас баталгаажуулж хэлье. Одоо бүр энд байн амьдрахаар хүрээд ирсэн үү? Тэгсэн байгаа ерөнхийлөгч. За, ийм гоё шүү дээ. Явсан хүн ийм их юм мэдээд ирж байгаа. Монгол ер нь цаашдаа атомын цахилгаан станц барих шаардлагатай юм байна гэсэн нэг юм хэл зүйлийг манай иргэдлүүд дараа хэлж илээ л дээ. Тэгэхээр энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлтөр энэ атомын цахилгаан станцыг барих талаар ерөнхийдөө тогтоол шийдвэр гарсан зүйл ерөнхийдөө байна уу? Би хувьдаа энэ талаар маш их судалсан. Зарим улсууд хэлдэг одоо бүр 100% аюулгүй ийм технологи бий боллоо гэж. Би энд үнэхээр 100% итгэдэг. Лавл би л одоо байсан цагт, иргэн байсан цагт, энэ улсын хөрсөн дээр гიშгчээсэн цагт л би лав энэ атомын цахилгаан станц Монголд барих тухай саналыг хизээш би дэмжихгүй. Би бол энэнийг дэмжиж болохгүй гэж боддог. Бид нар нараа ашиглаж болно. Бид нар салхиа ашиглаж болно. Бид нар хамгийн муугаар бодоход нүүрсээ ашиглаж болно. Бид нар гол усаа ашиглаж болно. Бидэнд өөр олон нөөц байна. Яг үнэндээ тэр одоо хэдэн зуун жил хөрсөн дор хадгалагддаг тэр аюул, тэр юмыг бид нар монголчууд чинь ямар вүлээ тэрнийхээ аюулгүй байдлыг хангаад явах уугүй юу? Бас л их айн голсууд шүү дээ. Ер нь манайхан ч хичнээн хэлээд ч нэг алдаа гарах юм бол яах вэ? Тийм учраас энэ нэг ер нь л үеийн үедээ гээд бараг л хэлчих хэрэгтэй байгаа юм да. Лавл би бол Монголын хөрсөн дээр гიშгчээсэн тэр цагта энэ атомын цахилгаан станц барих тэр цөмийн аягдал болчлох бүр байхгүй. Тийм юмыг бол хизээш дэмжихгүй байн одоо тэрнийг бол одоо эсэргүүцэх болно гэдгийг бас хэлэх нь зөв байх гэж бодож байна. Энийг Монгол төрийн ийм бодлогын залгамж болгоод цаашаа авч явах хэрэгтэй гэж бодож байна. За ингээ ярил их олон зүйл байна. Энэ цаасан дээр нилийн олон тэмдэглэсэн юм байлаа. Дараа нь бас ярина шүү дээ энэний чинь. Тэгээд энэ нэг Twitter, Facebook гээд миний амнаас их гарч байгаа. Тэн дээрээ би бол тавьдсан байт юм аа. Та нар ч одоо тэгээд утсаа ингээл юм хараад зураг хараад ингээ сууж байгаа ийм улсууд бол ихэнх нь болсон. Тийм учраас намайг Twitter дээр дагуул их баярлнаа. Цаашдаач би энэнийг өөрөө хөтлөнө. Миний нэг онцлог бол өөрөө хөтлөдөг. Би бол хүнээр хөтлүүлдэг, өөрөө хөтлөдгөн шүү. Facebook дээр бичиж байгаа үг өхөн миний үг, Twitter дээр бичиж байгаа үг өхөн миний үгэ. Төвгээр дамжиж би ард түмэнтэйгээ харьцнаа.
Facebook дээр би одоо 540 мянган лайктай. Монголд хамгийн том лайктай нь би шүү. Тийм учраас намайг дагаж болно. Twitter дээр 240 мянган дагагчтай. Хамгийн том дагагчтай хүн нь бас би байгаа. Тийм учраас түүгээр дамжуулаад би бол үнэхээр яг энэ ард түмнийхээ амьдралтай өдөр бүхэн бол холбоотой байдаг. Мэдээж тэн дээр ёс зүйгүй янз бүрийн буруу юм гардаг. А гэхдээ би ихэнх нь зөв юм байдаг гэж боддог. Түүгээр дамжиж хүмүүс бол хоорондоо холбогддог, ухаан санаагаа солилцдог, холбоо хэлхээтэй байдаг. Бас орчин үеийн технологиор дамжаад танаа гэрт очоод байхгүй ч гэсэн та бүхэн хоорондоо Twitter дээр бие биенээ дагдаг байх юм бол ингээл ер нь бас өөр өөрийнхөө санааг харалцаад сууж байгаа шүү гэдгийг энд хэлье. Ингээд цаг заваа гаргаад энэ өргөөнд хүрэлцэн ирж ийм одоо сэтчин сэтгэлийн яриа өрнүүлэх ийм сайхан боломж гаргасан нийт иргэддээ баярлалаа. Сайн сайхныг хүсье. За, ерөнхийлөгчдөө баярлалаа. Бидэнд бас цаг зав гаргаж ирсэн танд их баярлалаа гэж хэлэх байна. За, бид нар бас тэд дөрөв дэх сэдвийнхээ хүрээнд хилцүүлгээ зохион байгуулж байгаа. Эрхэм Монгол Улсын ерөнхийлөгчөө, дараагийн сэдв бол бас иргэдийн оролцоо гэсэн сэдв байгаа. Тэгээ таныг бас бидний энэ дараагийн хилцүүлэгт бас ирээрэй гэж урьж байна. Ирнэдтэй. За, баярлалаа. Баяртай. Ерөнхийлөгчтэй уулзаж, мэдээлэл сонсч ярилцсан ардын экспертүүд жижиг бүлгүүдэд буюу багуудад хуваагдан дүгнэлт гаргах хилцүүлэг өрнүүлсэн. Ардын үг зөвлөлдөх хааны зорилго нь мэдээлэл аваад түүнийгэ баг болж ярилцаад дүн тавих явдал юм. Багууд хийсэн ажлуудыг нь сайн муугаар нь ялгаж үчээд мөн дараагийн төрийн дэргүнд зөвлөмж олох саналудаач бичдэг. Өмнөх 3 удаагийн хилцүүлэгт оролцсон ардын экспертүүд ийм л зарчмаар дүгнэлт хийсхийг багаараа ярилцдаг. Өмнө нь уулзалтж байгаагүй иргэдийн төлөөлөл энэ удаа төрийн тэргүүний ногоон хөгжлийн чиглэлээр хийсэн ажлуудыг ийм хүү дүгнэлээ. Ерөнхийдөө бид нар багаараа сууж байхад бол сая хуваалцах чахын дунд бол ерөнхийлөгчийн 8 жил хийсэн хугацааны ажилд бол бас ер нь мдээгүй сонсоогүй тэг зүйлийг өнөөдөр болж харсан. Тэгэд үнэхээр агуу зүйлсээ хэлсэн бэлээ. Тэг ялангуяа тэр уул, агаар, тэгэд ус ерхэд 3 зүйл дээр чухалчд ярьсан. Тэг агарын бохирдол, усны асуудал болон байгаль орчны асуудал дээр бол ногоон байгууллагын шалтгаалаар их асуулт яригдсан байна. Дээр мэдрээс юуг дэмжих гэд ногоон байгууллагыг баялаг бүтээх дэмжих гэсэн хэлбэрийн дагуу явагдаж байгаа. Ажлууд ерөөхдөө энэ талаар их ажил асуудал явагдсан байгаа. Тийм манайх нь бас ерөөхдөө санал бол нэгтэй, ерөөхлөгчийн хувьд бол хийх ёстой юм хийсэн байна. Тийм иргэд одоо бид нөөсдөө бас хэцүү зүтгэл гарах ёстой юм гэсэн. Ард түмний төлөөлөл хурц ирээд одоо ерөнхийлөгчтэйгээ хилэлцүүлэг хийгээд энэ хүний одоо 8 жил гүйцэтгсэн ажлын тайлбарыг сонсоод бид ийм сайхан өргөн хилэлцүүлэг хийлээ. Энэ дээр манай Монгол улсын ерөнхийлөгч бол үнэхээр олон талт ажлуудыг хийжээ, сайн сайхан үлийг бүтээжээ. Тэр үтэл одоо би Монголын хөгжлийн зохиолчтой холбооны тэргүүн хүн байгаа юм. Хөгжлийн зохиолч. Тэгээд бас байгаль экологийн сэдвтэ озон нэгэмлэх төрийн бас байгууллагын гүйцэтгэх захирал хийдэг. Энийхээ хүрээн дээр харж яхад бол ерөнхийлөгчийн хийсэн ажил бол маш өргөн агуулгатай, сайн сайхан Монголынхаа ард түмний төлөө сайн сайхан үйлдэл би бүтээсэн байна гэж би үзэж байна. Одоо багш хүнийхээ хувьд, хүүхдийн цохолч хүнийхээ хувьд бол одоо олон улсын хэмжээнд ч тэр дэлхийн хэмжээнд ч тэр Монгол улсын нэр төрийг одоо өргөсөн ард түмнийхээ сайн сайхны төлөө олон талт үйл ажиллагаа хийж өнөөдрийн хилэлцүүлэг бол одоо маш өндөр ач холбогдолтой сайхан хилэлцүүлэг болж байна гэж би үзэж байна. Ямар ч хүний сэтгэлд бол эмзэглүүлж явдаг асуудал өнөөдөр одоо Монгол улсын даяар биш дэлхийн даяар баг асуудал болчиход байгаа зүйл шүү дээ. Тэгээ энэ бол их зөв зөвтэй санал онл гаргаж тэр мод тарих тал дээр өөрөө бас шийдвэр гаргаж ирсэн байна. Тэгээ усны талаар тэр гадаа дотоодтой хүртэл ярилцчихсэн байна. Тэр энэ дрийг бол бүр их сайн ойлгож авсан. Ерөнхийдөө чаана юу гэж яваг мэдгүйсэн энэ ингэж арт эксперт энэ цуглаанд оролцсноороо одоо зүгээр бүгдийг маш сайн ойлгож авч яваар нэг нүгэ сэтгэл санаагаа хоорондоо ярилцлаа. Сая энд оролцсны үр дүнд юм мэдэж авлаа. Зарим нэг цуурхалд буруу ойлгож ят гэж явсан юм тэр буруу юм байна гэж бас мэдж авлаа шүү дээ. Тэр бүр нөгөө хэвлэл мэдээлэл телевизээс хараад өгдөг мэдээллийг л одоо энд яг л баримттан тэр шийдвэр гаргасан хууль тогтоомжтой хамтдал сонсох шиг боллоо тийм ээ. Ер нь энэ мэдээлэл бол жирийн одоо энэ иргэд бидэнд ч хүрдэг байхгүй. За ер нь бол яг л энэ
харлуулсан цуурхал ярианд бол хавтаж итгэдэг шүү дээ тийм. Тэгээд ярихаас ашгүй гэдэг их юм үтээс их юм хийсэн байна. Сайн ярианд дээрээс би бүр тэр нэг өөрийнх нь яриг гаргалаа шүү дээ тэр нүүбийн хурал дээр хэлж байгааг. Монгол цөмийн одоо хаягдлыг одоо хизээж хүлээж авахгүй гэж. Тэгээд тэрүүгээрээ бол одоо гайхамшигтай шийдвэр болсон гэдгийг наад нөхдүүдээс ер нь бол энд бол мэдэрлээлдэг ойлголоо хүмүүс ирээс тийм. Тэгээд яг энэ хэлбэр бол ер нь бол хамгийн их таалагдлаа. Тэгээд би бас өөрөө мдэггүй жаад аавд маань урилга ирсэн байсан. Тэгээд аавыгаа дагаад би бас өөрөө нөгөө ингээд төрийн байгууллагуудаар маш олон газраар гүйсэнэлтэд доороос нь дээшээ ш юм уу. Тэгээд маш олон дарга нарыг хүлээгээд ч гэдэм үү. Аюух цаг алдсан. Гэтэл өнөөдөр яг ингээд өөртөө нүүр тулаад тий. Өөрт нь өөрийнхөө дуу хоолоогоор үг хэлж байгаа бас баяртай. Магадгүй миний бас дэвшүүлж байгаа санал тий. Үнэхээр таалагдах юм бол магадгүй би бас цаашлаад харилцаа холбоогоо бас өргөжүүлж чадах юм бол маш их зүйлийг бас бүтээх байх гэж бодож байна. Тэгэхээр залуу хүний хувьд бол энэ бол маш их том боломж гэж харж байна. Нөгөө тэгвэр ардын эксперт таны үүрэг бол өнөөдөр ард иргэдийг төлөөлж ирж байгаа. Мэдээлэл сонсоод 8 жилийнхэн хугацаанд хийсэн тэр ногоон хөгжлийн чиглэлээр хийсэн ажлуудтан дүн тавина. Тэгэхээр энэ мэдээллийг хэр хүлээж авах? Өмнө нь бас тэр болгон хэвд мэдээллийн хэрэгслэр, бусад одоо хэрэгслэр одоо авдгүй байсан мэдээллүүдийг сонсож чадав. За ер нь бол сонслоо. Тэгээд юу гэдэг цахим ертөнцөд гэдэг юм залуучууд ер нь бол цахим ертөнцөд байгаа шүү дээ. Тэгэхээр цахим ертөнцөд одоо ерөнхийлөгчийг одоо сайлсан муулсан тий тэр дундаас бид нэр шүүж тунгаахдаа аюу хэцүү байдаг. Яг нэг үнэн бодит мэдээллийг олж авахд хамгийн хэцүү байдаг. Ер нь бол үнэн ч юм уу худлаа ч юм уу гэх тий. Тэгээд сөрөг бодлууд аюуг орж ирдэг. Яг энд ингээд ирээд мэдээллийг авахд бол маш зөв. Тэгээд хийсэн юм нь яг ингээд нөгөө тоо баримттайгаа тий хийсэн одоо зураг хөрөгтэйгөө байгаа учраас ер нь бол маш сайн дүн тавихын хувьд бол миний хувьд бол залуучуудаа төлөөлөө тавьчмаар байна. Ардын экспертүүд буюу иргэдийн төлөөлөл болж ирсэн оролцогсод тус бүрдээ ерөнхийлөгчд 1-10 хүртэлх оноогоор дүн тавиад битүүмжилсэн хайрцаг нь хийсэн. Үүнийг хөндлөнгийн судалгааны МЕК агентлаг нэгтгэж дүн гаргав. Монгол улсын ерөнхийлөгчийн ногоон хөгжил баялаг бүтээгчдийг дэмжиж ирсэн хийсэн ажлууд, гаргасан санаачлал, шийдвэрүүдэд ардын экспертүүд ямар дүн тавьсныг бид эргэн мэдээлэх болно. Монгол улсын ерөнхийлөгчийн бүрэн эрхийн 2 хугацаа буюу 8 жил хийсэн ажлуудыг салбар бүрээр нь ард иргэдийн төлөөллөөр дүн тавиулж байгаа энэ медиа аян бол ардын үг иргэдийн зөвлөлдөх аян юм. Зөвшөлдсөх бос, зөвлөлдөж шийдвэр гаргацгаая. Монголын Медиа корпорац. Өдөр тутмын амьдралаас эхлээд улс орны хөгжил дэвшилд хамаатай шийдвэр гарах үйл явц. Эргэн таны оролцоог бий бол. Ардын зөвлөлт хай үргэлжилж байна. Тулгамдж байгаа асуудал бүрт таны дуу хоолой гэтэн биш. Энэ ашигт биш. Иргэдийн санаа бодол тулгуурлах. Ардын үг аян. Энэ удаад Монгол Улсын ерөнхийлөгч цагаан элбэгд орж, өрн эрхийнхээ хугацаанд баялаг бүтээгчд болон ногоон хөгжлийн дэмжих чиглэлээр хийж гүйцэтгэсэн ажлыг эргэн таны оролцоотойгоор дүүгнэх гэж байна. Зөвшөлдсөх бас зөвлөлдөе.